За, энэ гоё өдрийн мэндийг хүргэе. Ингээд миний охины төрсөн өдөр болж байгаа. Ээж нь охиндоо чаддаг зүйлээрээ л бэлэг барья гээд байхгүй юу. За, охиндоо зориулж бичсэн шүлгээ уншиж өгье. Миний энхрий охинд, амьдралд намайг ээж болгож айлын том нь болж ирсэн, азийн хүрдийг надад эргүүлж өгсөн анхны минь их хайр чи минь, жижигхэн биендээ агтсан ухаантай, дэндүү хэрсүү дайчин зантай охин минь, дүрлгэр нүдэд гэрэл цацруулсан сахиусхан минь, миний энхрий хайртай үр минь. Өөрийн хүслээ замдаа үлдээсэн ч өнгөрснийг бодохгүй ээж нь охиныхоо гэрэлт ирээдүйн төлөө өдөр бүр хүчтэй амьдрана ээж нь. Чиний тэмүүлэл миний зүрхэнд амьдарна. Чиний баяр надад хүч өгнө. Алхам бүрд чинь түшиг болж ирээдүй рүү чинь замчилнаа би. Салхи сөрсөн ч хамтдаа саруул ирээдүйг бүтээнэ. Ээж нь чаднаа. Итгээрэй. Энхрий охиноо хүрэх газарт нь хөтөлнө. Чи минь ээжийнхээ биелээгүй мөрөөдлийн эзэн, чиний төлөө амьдарч тэмүүлж чимээгүйхэн залбирч явнаа ээж нь. Өглөөний нарны гэрэл мэт тэнгэр шиг цэлмэг яваарай. Миний охин инээж л байвал миний хорвоо дүүрэн гэрэлтэй байдаг. Ингээд охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Ээж нь охиндоо хайртай шүү. Маш их.